Чиглэл компани нь анх 1990 онд чиглэл бэлэн бус хариуцлагатай хоршоо нэртэйгээр үүсгэн байгуулагдж, гэр охин цахилгаан хэрэгслийн засвар үйлчилгээ, угсралтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн. 1996 оноос чиглэл нэртэйгээр өргөжин төлж, дэлгүүр, цайны газар, ресторан, зоогийн газар зэрэг нийтийн хоолны галзуу хөний тоног төхөөрөмжийн худалдаа, засвар үйлчилгээг чанартай хийж, тоног төхөөрөмж, цэлбэх хэрэгслээр хангахан ажиллаж байна. Үүнээс гадна бид үйл ажиллагаагаа олон жил тасралтгүй тогтвортой явуулж ирсэн. Энэ чүүднээс хүнс нийтийн хоолны салбартаа тэргүүлэгч, шинийг санаачлагч, баялаг бүтээгч хамт олон юм. Манай компани Оросын холбооны улс, бүгд найрамдах хятад улсаас хүнс нийтийн хоол, ресторанны зориулалтын төхөөрөмжийг импортлон өөрийн 5 салбар дэлгүүрээр худалдаалдаг. Мөн хуучин тоног төхөөрөмжийг цэргийн засварлан ашиглагдсан тоног төхөөрөмжийг худалдаалах дагнсан дэлгүүрийг ажилуулдаг. Энэхүү 2005 онд бүгд найрамдах хятад улсаас тоног төхөөрөмжийг үйлдвэрлэх зориулалтын багаж техникийг оруулж ирснээр байгууллагын цахилгаар 30 гаруй нэр төрлийн тоног төхөөрөмжийг дотооддоо үйлдвэрлэн 800 гаруй импортын бараа бүтээгдэхүүнийг худалдаалж байна. Компани 55 жилийн хугацаанд өөрийн нэрийн 5 салбар дэлгүүрээр 11 сарын 1-ээс 11 сарын 25-ны хооронд 5-25% хямдралтай бэлтгэлтэй худалдаа явуулж байна. Та бүхэн өрөөнөөр ирж үзлээ. Манай үйлдвэрлэн гаргадаг бүтээгдэхүүнээс танилцуулбал намун заяа олон үйлдэлт цахилгаан тогоо, сүүхөрүүлэх, ариутгах, хөргөх, тараг бүрэх, шүлтэй хол хийх, мах ногоо, зайрмагийн бэлтэд чанах зэрэг олон үйлдэлээр ашиглажулна. Жигнэв, бууз мантуу жигнэх, будааг шах, бүх төрлийн хүнсний ногоог нэгэн зэрэг жигнэх давуу талтай. Нэг лист давуур дээр 40-50 ширхэг бууз, 3 хөтлөх килограмм будааг жигнэх боломжтой. Хэрдсэн гурлын цэг, 1 гурил зурагч, 2 гурил элдэгч хэрчигч, 3 гурилах аригч гэсэн 3 тоног төхөөрөмжөөс бүрднэ. Хуушуурын тогоо 12-25 литрийн тосны багтаамжтай нэг удаад 10-25 ширхэг хуушуур зэрэг харих хөтөн чадалтай. Тосонд шарах бүх төрлийн бүтээгдэхүүнийг түргэн шарж болгодог давуу талтай. Энэхүү бид хоолны чиглэлээр 25 жил хамтран ажилласан хэрэглэгч, үйлчлүүлэгч, харилцагч нартан баярлсан талархсанаа илэрхийлж байна. Та бүхний ажилд өндөр амжилтийг хүсье. Манай хаяг таны дэлгүүр 1 Гэсэр сүмээс Баянбүрд явах зам дагуу Маргад төвийн 1 давхарт. Утас 9146-53-33, 99-19-25-92. Таны дэлгүүр 2, гандан тэгчлэн хийдийн замын хойно өндөр динж барилгын материалын төвд, утас 9120-1166-9125-53-33. Таны дэлгүүр 3, Дэнжи 1000, Хүчит Шонхор хүнсний цах явах замд чиглэл компани төв байранд, утас 9011-3554, 11-31-34-38. Таны дэлгүүр 4, дөрөвдөр хороолол өргөөхнө театрын баруун талд хас банкны дэргэд, утас 9643-53-33, 9652-53-33. Таны дэлгүүр 5, Нарантуул худалдааны төвийн өргөтгөлийн замын урд байрлах болог худалдааны төвд тус тус ажиллаж байна. Утас 9660-53-33, 99-19-25-92.